Ингээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг эрх барьж байгаа нам буюу за Монгол улс Монгол ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд орж ирж байна. Тэгээ засгийн газраас ул чиглэж өгсөн. Засгийн газар чиглэж өгсөн улсын их хурлаас энэ дагуу ажиллаад энэ тоог энэ тогтолцоог оруулж ирлээ гэж ойлголоо. За энэ 152 гэдэг тоо хаанаас юунаас гарч ирсэн тоо вэ? Хэр үндэслэлтэй юм бэ? 76 байх нь Монгол улсын хөгжилд Монголын ард түмний төлөөлөх энэ юмд одоо хэр зэг нийцж байгаа вэ? Яагаад 76 яагаад 152 гэсэн тоо байна гэж асууж байгаа. За нөгөө талаар бол энэ үндсэн хууль бол одоо Монголын ард түмэнтэй байгуулсан гэрээ алганд багцсан эх орон гэж ингээ ярьдаг л да. Тэгээд өмнө нь хийсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 2022 оны 8 сарын 29-нд хийсэн байгаа баг. Энэ хуулийн өөрчлөлт маань яг хууль номынхаа дагуу явж чадсан уу? Баахан улсууд давхар дээлтэй болоод давчаа парламентд ийм том засгийн газартаа болсон. Энэ алдаагаа засахын тулд энэ төслийг оруулж ирж байна л гэж ойлгож байна. Нийлээд олон юм яриад байна л да. Гол юм нь. Ер нь ванга шиг хэлчихье. Ванга шиг хэлчихье гэдгийг би л хэлж ирсэн юм л да. Энэ одоо өөрчлөлтөө хийхдээ та нар хэр зэрэг тийм ихтгэл үнэмшилтэй байна вэ? Гэсэн ийм асуулт байгаа. А нөгөө талаар бол 2024 оны сонгууль явагданаа. Хэрвээ энэ өөрчлөлтийг явж чадахгүй бол хуучнаараа үлдвэл та бүхэн маань хариуцлага хүлээнэ. Юу 2008 оны 7 сарын 1-нд магадгүй тэрнээс 7 дор юм болж мэднэ. Энэ 8 жил та бүхэн маань 62 65 судалтаа явсан тэр ард түмний гүсэдээсэн амьдралыг Монгол улсыг хөгжүүлж чадсангүй. Энэ 8 жил гэдэг бол бүхэл бүтэн 25 жил нэг үе гэж ярьдаг. Энийг бараг 50% нь өнгөрчлөө. Одоо өнөөдөр бүтэж байгаа болж байгаа юм юу вэ? Баахан л одоо хулгайчтай, дээрэмчтэй ингэж ноцролцсон юм ийм юм явж байна. Би энийг үгүй гэж бодож байгаа. Энийг бол дэмжиж байна. Хулгай хийж, нууртаж ард түмнийг нэг гохроо. А тэр хулгай ээж луурцсан хүмүүстэй хуулийн хариуцлага тооцохгүй байж нэг хохироно. Ингээд хоёр дахь ард түмний хохироод байхгүй юу? Энэ дээр ажиллаж байгааг дэмжиж чинь би та бүхнийг. За нөгөө талаар бол цааш та энэ улс орны хөгжил маань хаашаа явах юм бэ? Ямар байх юм бэ? За дараагийн 30 жилийг тодорхойлж байна гэж ярьж байна. За энэ одоо өнгөрсөн 8 жил бол одоо ер нь баг Азийн гөлөг улс болж байгаа тиймэрхүү юм руугаа явж ирсэн. А энэ өөрчлөлтөөр Азийнхаа хөлөг улс руу явах энэ юм чинь боломжтой байж чадах уугүй юу? Өнөөдөр одоо үндсэн хууль маань цагаан цаасан дээр бичсэн тунхаг маягтай л байна шүү дээ. Бид нар үндсэн хуулийн дээр дайныг эсэргүүцэнгээ бичсэн байгаа. Төрөмгүйлэгчдийг бол. Гэтэл яаж вэ өнөөдөр? Дайныг эсэргүүцээ жагссан залуучуудыг амын хаач штт. Энэ цагтаа хуулийн байгуулагчин ард түмний талд үйлчлдэг юм уу? Эсвэл тэр дайныг дэмждэг талд үйлчлдэг юм уу? Татвар төлөгчдийн мөнгөөр цалинчичаад засгийн газар гэмт хэрэгтэй тэмцэлэгтэй штт. Үүрэгтэй штт. Гэтэл одоо тэр дайныг одоо үндсэн хууль заасан эрхээ хэлээд үгүй хэлээд үзэл бодлоо илэрхийлээд дайныг эсрэг үтсэж байгаа хүмүүсийг яагаад одоо барьж хориод ийм бэ? Дайныг дэмжиж байдаг улсуудыг барьж орхоонд яагаад ийм юм ийгээд хэдий? Хуулийн дагуу байна. За манай гадаад бодлого нэг цонхоор байх ёстой гэж байгаа. Дандаа л одоо төтгөлцсөн санал өгдөг байсан. Харин сүүлийн нэг санал дээр Оросын холбооны улсыг төрөмгийлэгч мөн гэд та бүхэн дэмжиж санал өгөө. Өмнө яагаад тэгээд байдг вэ? Одоо яагаад ингэж байгаа? Аль нь үнцэн үйлтэйгаа нийцэж байгаа?
Гэсэн ийм асуултуудыг би тодруулъя гэж бодож байна. Ер нь бол цааш та. За одоо нүүрсний хулгайчд, хөгжлийн банкны хулгайчд. Энэ төмөр завж хизээ орох юм бэ? Хизээ ил холбогдлын зэг нь холбогдох юм. Энэ ард түмний амьдрал чи хизээ нэг дээшдэг юм. Мухар там мухар төмөр замтай ингэ суугаад байх юм уу? Яах юм? Би бол үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийг бол ер нь бол агуулгаар нь бол 2015 оноос удаа дараа манай арчилсан нам дэмжиж ингэж явж исэн. Ер нь бол тоо тогтцолцоо тэр хувь дээр л ярих ёстойгоос дэмжиж байна. Та нарыг бол одоо аргагүй ихэнд ороод энэ өөрчлөлтийг оруулж ирж байна л гэж ойлгож байна. Харин ч одоо 8 жил болоход энэ өөрчлөлтөө эртхэн хийж явах ёстой байсан юм. Бид нар эхлээд нэг юм зарчмын хувьд нөгөө яг юм бодтой байдлаа үннээр яриад илүү тийм үнэн байж сурах бас нэг юм шаардлага байна. Өрөөнд дуулцахаараа ингээд өөр энэ маань одоо зөвшөлтэй л гэдэг. Тэгээд энд орж ирээд яхаараа ер нь бурууч юм биш үү гэл. Тэгээд бид нар хиймээр байна л гэдэг. Тэгээд за тэгье гэд тэгэхээр үгүй яагаад хийгээд байгаа юм бэ л гэд ингээд байдаг. Тэг би хэлсэн шүү дээ. Тэгээд ер нь олон намыг парламентод оруулж ирэх нь энэ геополитикийн үед бол бас зүв байна. Нөгөө талаараа энэ том ажилтар тогтолцоогоор байхаар бас бусад улс төрийн намуудад хүндрэлтэй юм одоо нөхцөл байдлууд бас байна. Тийм учраас энэ сонгуулийн тогтолцоог нээгээч илүү одоо хаалгыг нээж өгөөч бас боломжийг бүрдүүлж өгөөч л гэдэг ийм саналыг л манай улс төрийн намууд тавьж бүгдээрээ шийдвэрээ гаргаад бид нар оруулж ирэх хэлтэж байгаа ш. Тэгэхээр хэдүүлээ энэ дээр тал талдаа л үнэхээр шаардлагатай бол үннээ хэлээл иргэдтэй очиж тайлбарлаад яагаад чухал юм? Яагаад арчилсан нам өмнө нь олон удаа оруулж ирсэн юм? Яагаад 5-6 удаа энэ талаар хилцсэн гэдгээ яриад л явмаар байгаа. Тэгэхгүй тэгээд ингээд нэг юм дотоо хүсэж идэг гаднаа нөгөө хүсэж байгаагаас ичээд нөгөөдхөө ингээд үгүй шттэ би уулна үгүй гэдээ ингээд нэг тайлбарлаад нэг хүний гараар могоо бариулах гэдэг шиг нэг ийм агуулга руу ингээд яваад ахаар том өөрчлөлт хийгдэхгүй л дээ. Гэхдээ иргэд сонгогчд маань их хэрсүүжж байгаа дөө. Хин хутлаа яриад байна, юу болоод байна бүгдийг нь л анхаарч хардаг, ойлгодог болцсон. За 76 гэдэг энэ үндслийг тайлбарлая. Ер нь бол энэ бол бодлого илүү тойрог талаасаа одоо бид нар чинь ингээд 76 гишүүд маань шууд тойргоо сонгогдож байгаа. Инхлээр тойрог талаасаа харах магадлал илүү өндөр байна. Тойрог талаасаа харах магадлал илүү өндөр. Нийгмийн төлөөлөл буюу одоо нийгмийн төлөөллийн дуу хоолой болохоор тойргуудад хуваагдчихж байгаа. Жишээ нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой асуудал гэхэд тойрог дээр байгаа тухайн асуудлыг илүү үтснэ гэсэн үг. Үндэсний хэмжээнд гаргаж ирэх энэ сегментийн дуу хоолой тойрогт хуваагдаад багасчихж байгаа. Тэгэхээр энэ маань тэр төлөөллөөр дамжуулж тэр төлөөллийг бид нар парламентод оруулж ирэх ийм одоо бодлогын мэтгэлцээний өрсөлдөөн л гэсэн үг. Тэрнээс биш дарга нар нь заавал орж ирж захисаад байдаг зүйл бас биш. Энэ нөгөө хувь тэнцвэрлэх. Инснээрээ санал гээгдэхгүй, инснээрээ одоо бүх иргэд санал өгч байгаа төлөөлөл нь төлөний тусгал мэт парламентод харагдчихж парламентийн төлөөллийн чадвар сайжирна гэсэн үг. Энэ агуулгаараа тойргийн өнөөдрийн байгаа тогтолцоон дээр нэмээд одоо хоёр дахин буюу одоо яг адилхан тэнцүү тоогоор нэмээд төлөөллийг нь 50-50 болгох чиг. Гендер ч гэсэн одоо би боддог энэ эмэгтэйчүүдийг улс төрд оруулах гэдэг юм биш. Зүгээр л энэ гарч байгаа бодлого нь тэнцвэртэй байх энэ боломжийг л хангах гэдэг юм. Аль нэг хүнс тэнцвэртэй байж ижил одоо айлгэр нэг дүүрэн байдаг шиг парламент ч гэсэн одоо хүүсийн тэнцвэртэй байдал хангагдчихж ижил энэ маань одоо өөрөө илүү тийм одоо бодиттой болно. Маркуу гендрийн тэгш байдал хангагдаж ирсэн бол өнөөдөр хүүхдийн тоглоомын талбай дээр байшин бариад 3-р эмнэлгийн нүрийг хаатал газар болоод хийгдэхгүй ч байсан байж магадгүй. Энэ бол бас ингээд тэгш бус байдал бий болсны нэг бүрэлдэхүүн байж болно. Түүнтэй адилхан зөвхөн тойргоор биш. Тойргоор төлөөлж байгаа
Хувь тэнцвэрч төлөөлж байгаа төлөөлөл 50-50% байх нь зөв юм аа гэдэг энэ л агуулга. А энэ тохиолдолд бол бодлогын тийм нэгэн тийм том хэмжээний өөрчлөлт гарна. Энийг бол та өөрөө бас их сайн мэдж байгаа. Арчилнаа минь сандыг дэвшүүлсэн ирсэнд би хувьдаа бол талархдаг. Та эдийн 14-5 жилийн хугацааны нүр их хөдөлмөр төр тулгуурлаж өнөөдөр бид энэ асуудлыг ярьж байна. Тэгэхээр одоо бол та үнэн байх хэрэгтэй. Үнэхээр л арчилнаа дэмцээр ирсэн бол дэмжээд л явах хэрэгтэй. Тэгэхгүй арчилнаа оруулж ирэхлээр зөв ардын нам оруулаад ирэхлээр буцаад буруу олцдог ийм байдлаар ингээд улс төр хийгээд ахаар дахиад бид нар ингээд нөгөө нэг тийм харамсалтай 30 жилийнхаа зүтгэрийн тойрог дотроо үлдчихэж бас магадгүй маа гэдэг энэ агуулгаар хэлье. За мэдээж улс оронд геополитикийн сорилтууд байна. Энэ дээр манай улсын хувьд бас их бодолтой одоо нухацтай хандах ёстой. Манай гадаад бодлого энэ агуулгаараа л бидний хувьд хандж байгаа. Харин ч одоо энэ өнгөрсөн цаг хугацаанд манай төрийн бодлого ийм нэгдмэл биш байсан бол магадгүй одоо тань шиг ингэж өсцөн ийм шийдвэр гаргасан бол манай улсын гадаад бодлого геополитикт нэг эрсдэлтэй нөхцөл байдал үүсгийг бол бас үгүйсэх аргагүй шүү. Тэгэхээр бидний хувьд одоо аливаа асуудалд нэг тийм сэтгэл хөдлөлөөр хандхаас илүүтэйгээр илүү нухацтай аливаа асуудлыг тийм олон талаас нь хараад их тийм одоо доктортой бодлоготой л явахгүй бол болохгүй байна. Би сая үгэндээ хэлсэн. Манай одоо урд төршөөс эхлээд дэлхийн одоо томоохон улс орнууд химэл оюун ухаан дээр шийдэл гаргадаг болчихжээ. Одоо ийм их өгөгдөл тулгуурлаад. Гэтэл бид нар одоо ингээл нэг ярьж байгаа шийдвэр гаргаж байгаа маань ер нь нэг ингүүл яасан ингээл нэг хүнтэй уулзахлаараа ингүүл яасан ингээл нэг хоёр хүнтэй уулзахлаараа амьдрал онцгүй байгаа ч юм шиг гурван хүнтэй уулзвал амьдрал сайн байгаа ч юм шиг нэг ийм сэтгэл хөдлөлөөр явсаар байтал бид нар нэг тийм шатрын их мааструудтай пианер матын нүүдлээр өрсөлдөд байгаа нэг ийм гинэн нэг ийм нөхцөл байдал руу орчод байна. Тэгэхээр бидний хувьд бодлого илүү тогтвортой хамтдаа одоо авлигын иргэмэр гэж ярил одоо олон зүйл нь их төвөгтэй нөхцөл байдалтай л тулна. Тэ мэ та тэнийг сайн мэдж байгаа. Танайхантай илүү холбоотой. 17% өсөлттэй байсныг аваачаад өрн даран хийцэн энэ 10 хэдэн жилийн алдааг засах гэж ийм л хугацаа орж байна. Хөгжлийн банкнаас ахвалаад энэ олон асуудлууд. Гэхдээ би нэг нэг ярьдгүй шүү дээ. Яг тэгэхээр өнгөрснийг хараар бодлоо гэд өнөөдөрт нэг тийм үр дүн гарахгүй. Өнөөдөр дээрээ бид нар дүгнэлт хийгээд ирээдүүл төв байх хэрэгтэй. Бид нар хамтдаа дотоодын нийт бүтээлхүү 100,000 ам.доллар байх энэ зүйлийг л одоо уртталтаа тавиад хэдүүлээ хамтдаа дайрмаар байгаа. Том төслүүдэд хэрэгжүүлээд тэрнээс иш хин аль нам байна уу? Аль намын яасан байна уу гэж ингээд доороо эргээд байвал доороо эргээд л байна. Ийм агуулгаар одоо та бас хандаасай. Төрсөлтөй парламентч хүний хувьд бас танкч хүний хувьд бас жоохон эх оромж байгаад тэгээд нэг тийм аливаа асуудалд нэг тийм хөөрөө дэлгүү жоохон улс ууртай хандаад цэгцтэй мэрэгэн байхын үлдэтэй сайхан яриалыг өргөн дэвшүүлээ. Хэрхэн махт. Ингээ ерөнхий сайд бичээр ингээ халиа явчихт юм аа бас. Намайг танкч дараа дуудаад. Би тэгэхээр за бас та сумын төв жижигүр хийж байгаа бол ерөнхий сайд болно гэдэг чинь бас л мундагчтай л гэж хэлмээр байгаа юм тий. За бас хугацаа бага юм чинь. За юу яа ерөнхий сайд аа. Та одоо энэ өргөж барьж байгаа та юу шүү дээ 200-300 гишүүнтэй намын дарга. А 65-62 судалтай намын дарга. Ерөнхий сайд хүн. За өнөөдрийг оруулж ирсэн төсөлдөө итгэл төгс байна уу? А тэгээд эн чинь ерөө яг энэ маягаараа батлагдаж чадахгүй тоо тогтолцоон жоохон нааш цаашаа болоо гэхэд дараа нь бас нөгөө юм а ярих уу? А энэс болоод одоо бид нар болсонгүй шүү дээ. Та нар одоо энэгээр нь баталчихгүй байсаар байгаа бид нар ч аймаар их судалгаа хийгээд аймаар их юм уншаад их олон хүн ажилуулж ийж гарцаагүй юм оруулж ирсэн. Гэтэл одоо та нарын юм болгочлоо. Гэхдээ та нарт одоо 62 канапл байгаа шүү дээ. Юу дуртагаал хийх хэрэгтэй шүү дээ. Тэгээд дараа нь хариуцлагаа үүрэх хэрэгтэй шүү дээ. Би тэгж ойлгоод байна. Үнэхээр одоо улс орныг тэр 30 жилээр нь харж байгаа юм бол өнгөрсөн юу лээ та нар чинь улс төрийн уугангчин Азийн анхны нам ам гэж яриад байдаг биз дээ. Тэгээ одоо нэг өнгөрсөн 30 жилээ ирээдүйн 30 жилийг харчих юм байгаа биз дээ. Би бол харж байна. Тэ. Хэрвээ наад өөрчлөлтөө энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадаагүй бол чадахгүй бол
24 оны сонгуулийн дараа бол Монгол Ардын намууд арчигдна. Байхгүй болно. Би бараг тэрэнд эргэлцэхгүй байна. Та бас ярьж байхдаа арчилсан нам гэж оруулаад ярьчих юм. Бол үндсэн үйл ярьж хахад. Тэгээ би бас аргагүй л ярьлаа. Аргач байхдаа манай хоёр нам л одоо энэ Монгол улсын хоёр тулгуур баг хариуц тоглох хүмүүс. Тэгээ арай л бид нэр карманы нам бочаагүй л явж гээ. Бус нам ууч шиг. Болохгүй төлөөл ингэж ярьж гээ. Тэ энэ улсын хорны ярих шиг юм төлөө. Тэгэхээр сатантай бас санал нэг байна аа. Танкч нан. За. Үндсэн хууль бол өөрөө зөвшөлтний баримтч гэж та хэлсэн. Бид нэр ямар нэгэн байдлаар үндсэн хуулийн одоо өөрчлөлттэй холбоотой асуудлыг за ялангуяа одоо парламентийн төлөөлөлттэй холбоотой асуудлыг нэг нам дангаар шийдэж бол батлахгүй ээ. Энэ дээр альчсан нам болон бусад намууд эсрэг байвал бид нэр төслөө альч хилзүүлгээс татаж авч болно. Тэгэхээр энэ агуулгаараач засгийн газраас өргөн барьсан. Ягаад гэхээр ийм боломж нээлттэй байгаа учраас энийг бид нэр 40 гаруй хоногийн хугацаанд хамтдаа ярилцсан, шүүн хилцсэн. А энэ маань зөв гэдэг ийм одоо нийгмийн дэмжлэгийн тэнцвэр дээр очивол бид нар батлаад явна. Үгүй бол өнөөдрийн хилцүүлэг магадгүй дараагийн хийх одоо парламентод судалгааны баримт болоод бас үлдэж бас болно. Энд дээр бидний хувьд бол нээлттэй байгаа гэдгээ танд бас хэлье. А зөв гэж үзэж байгаа бол таа ч гэсэн бас хоёрдмал салаа утгагүйгээр зөв гэдэг талдаа үндслээр тайлбарлаад ингээд явах нь бол чухал болоо гэсэн ийм бодолтой байна. А би бас сая үгэндээ хэлсэн. А Монгол Ардын намын хувьд ганцаараа хурдан явхаас илүү олуулаа одоо хол явахыг илүүд үзнэ гэж. Тэгэхээр бид нар одоо урд нас бид нар ч гэсэн ийм хуваагдлын хүндрэлтэй зүйл болж исэн. Шүүхтэр нөлөөлөд одоо тухайг ерхийлэгч байсан хүн манай намыг хоёр хуваачиж исэн. 12 жилийн хугацаа орсон. Институцийн хувьд асар их хэмжээний хохирол учирсан. Та нар тэр хуваасан намтайгаа зөвшөлдөх гэж явжгаад Алтай уйг даргын засгийн газрыг унгаас тэрнээсээ болж сонгуульд маш хүндрэлтэй нөхцөл байдалд орсон. 17% эдийн засаг тэг хөв рүү орж ирсэн. Бид энэ алдааг давтахыг хүсээгүй. Тийм учраас ингээд засгийн газрыг олонхыг бол долоо хэмжиж үтсэн байх гэж найдаж байна. Аа тэгээ өнөөдрийн хилэлцүүлэг галт хэрэг ингээд хөдөлж яана л да. Хөдөлчлөө гэж үзэж болно. Тэгээд энэ олонх маань тэгээд тэр энэ галт хэрэгэндээ жаруулаа сууч чадсан уу? Улан танарч 62 лөө. Одоо 60 байгаа баг. Аа энэ үндсэн хуулийг өөрчлөхөд хоёр зам байгаа тийм ээ. Нэг нь бол ард түмнээс санал асуух, нөгөөх нь бол 57 коноп. Тийм 57 коноп танарт байгаа. За тэгээд ерөнхий сайд бол ярьж байна л да. Энэ хийх гэж байгаа өөрчлөлтөө ихэл үнэмшлээ баяста. Тэр алсын хараа 20, 50, 30, 30 жилийн дараа харах энэ юмыг бүгдийг багтааж авах хэрэгтэй. Та бүхэн бол одоо 100 жил болсон нам. Өнөөдөр одоо Монгол улсын ачааг нуруунд дөврөө явж байна. Хэрвээ энэ 60 нөхөрчин энэ галтагэндээ хамт суучаад энэ 60 нөхдөдөө ойлгуулж чадаагүй юм бол цаашаа явах юм уугүй юм. Тэгээд давчиж магадгүй юм яриад байна. Ийм одоо хариуцлахгүй юм байж болохгүй. Датах гэж байгаа бол одоо дат. Засгийн газар хийжээ дуртай уйдаа датаж болно гэж хэлж ахшгүй байна. Тэгээ нэг цаг хугацаа өрөөд баахан олон төмнийг өмүүлээд ийм ийж болохгүй. За 2019 онд үндсэн хуулийг та нар өөрчилсөн. Тэр үндсэн хуулийнхаа өөрчлөлтөөр 2022 оны 8 сарын 29-нд ухаарсан. Бараг үндсэн хуулийн манаач уу үндсэн хуулийн зэцтэй хамтарч хулгай хийсэн. Баахан хүмүүс сандал ширээ суудлаа бэхжүүлсэн. За энэ өөрчлөлт бол улсын их хурлын гишүүн нь засгийн газрын гишүүн байгаад харилцан хяналттай засгийн газар улсын их хурл хууль тогтоогч байх ийм л боломжийг бий болгож байгаа. Одоо энэ юм бол байхгүй болсон шүү дээ. Тэрэн дээр анхаар. Тэрийг ойлгохтойгоо тайлбарл. Та бүхэн ард түмэнд очиж энийгээ сайхан яар тайлбарл ойлгуул. За нөгөө талаар ерөнхий сайд яав намайг андуруу энэ дөрөв. Миний жоохон хоолоо шөөцсөн байгаа шүү. Арахгүй ирэхэд л би ярьж чая тий. За
Тэгээ би нэг өрөөнд нь ороод ерөнхий сайттай нэг юм яриад гарч ирээд нэг юм яриад байгаа юм ёстой байхгүй шүү. Хүнтэй андуураад байгаа шүү. Би ерөнхий сайттай сүүлийн нэг жил баг уулзаагүй баха. А харин Японы ерөнхий сайт гişi датаа а их хурдын дараа госоо датаа уулзаад байгаа. Ганц нэг хондох юм датаад байгаа тий. Тантай бол амжихгүй яваад байгаа тий. А. За тэгээд нөхдүүд минь наад юм хариуцлагатайг хариуцлагатай яваарэ. Ачаага үүрсэн шиг үүрээд ард нь гараарэ. Тэгэхгүй бол одоо бид нар Монголын ард түмнээр тоглоод байж болохгүй шүү. Тэгээ өнөөдөр цаг хугацаа очиж байгаа юм шиг талбай дээр нэг жагсаал нагсаад болохгүй тулд иймэргүй санаагаар бас энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг оруулж ирээд татаад матаад ийм байхгүй. А энийг сайн боловсруулаад сайн судалгаа шинжилгээ хийгээд ингэж хийсэн байгаа үсттэй. Тэр могоо могоондоо те хөдлсөн жаруула та нар багтаарэ. Та нарт бол хангалттай тэр 57 оноо ч юм байна. Тэ. Энэ юм чи хэлчихий. Тэр хариуцлага өөр. Тэгээ дараа нь тэгээ ирээдүй чи харуулна. Цаг хугацаа чи харуулна. Зүв зүйтэй гэсэн бол тэрийгэ хий. Бүх одоо хууль ёс эрх мэдлийн та нарын гарт байна. А өнөөдөр бол олон дүмэн бол маш их хүндэлтэй байгаа. Энэ олон одоо хэрэгтэй хэрэггүй дараа нар энэ олон улсын их хурлын гишүүдийг бид нар яаж тэжээх юм гэж байгаа. Гэтэл тэрнээсээ их хулгайчдыг тэжээж байгаа шүү дээ бид нар бол. Тэрэнд бол маш их хүндэлтэй байна. Энэ өмнө нь хайш одоо дийлдэхээ байлаа. Тэгэл одоо зарим нь одоо юу вэ нэг 200 мянгаар сармаар болдог байлахыг тийм байхгүй шүү дээ. Бүгдээрээ бол 20-30 саяар сар болгож байгаа усууд шүү дээ наанаар бол. А Монголын ард хүмүүс бол тийм биш шүү үнэхээр. Тэ 200 мянгаар амьдрал давхугаа явж байна. Энд чи одоо тэтгэврийн 500 мянга юугаар нь имийн авах юм? Юугаар нь өөрийн амьдралын тэжээх юм гэс ийм бодолтой ийм амьдрал хэцүү байна. Энийг одоо орон нутгаараа яваад бид мэдэр. А тэгээ энэ сайхан өөрчлөлтийг хийгээд сайхан ч гэж тэ ямар ч юм тэ. А Тэгээ Монголын ард түмний хөл хөсөр газар ганц ингээ сайхан жаргаа гэдгээ тэрийгэ үлгэрээ яриад тэгээ итгүүлээд үнэмшүүлээд эргэж харья. Тий. За тэгээд энэ өөрчлөлт чи явахгүй бол а энэ олон төмөн энэ их хурлын засгийн газарт итгэхгүй байл гэсэн үг шүү дээ. Тий. Энэ засгийн газараас гаргасан санаачлаг а Монгол ардын намын дарга Монгол ардын намын бодлогыг энэ улсын хурл хүлээн зөвшөөрөхгүй гэсэн үг шүү дээ. Тэрийгэ та нар хариуцлагатай ойлгож байгаа юм байна үстэ. Би одоо бас ахаа хичээл заалтаа байна та нар. Айгуу дуусахгүй юм болно. За баярлалаа. Гэт дуусах юм.